би хүүхдээ харж болох уу гэж дөнгөж няраасан их асуулаа. Түүнд үлгийтэй хүүхдийг өгөхөд баярлаж хөөрсөн их сайтар харах юм тулд үлгийг нь задлаад цочирдсондоо юу гэж хэлгээч мэдсэн. Их хүрийг харж байсан юмч нүүр буруул, цонхор харан зөксөлөв. Хүүхдийн жиг байхгүй байлаа. Хүүхдэд үзлэг ихэд сонсох чадвар нь хэвэн, харин харагдах эрхтэн байхгүй гэж мөншүүлчээ. Түүнээс хойш олон жил урссаар хүн том болж сургуульд ор. Нэг өдөр сургуулаасаа хар удараа гүйж ирээд ээждээ наалт. Гомдолтой нь аргагүй ойлш байла. Энэ бол анх удаа гомдсон эрэг. Нэг том хүүхэд намайг эмдэг гэсэн гэхэнтэр хүү ийм дормжлыг амссаар өсчээ. Хэдийгээр найз нөхд нь түүн сайн өөрөө ч сурлах сайтай байсан ч тэдэнтэй нийлдэггүй байла. Түүнд ээж нь цаг үргэлж бусадтай нөхөрлөх гэх боловч өрөвдөн харилсан байдал нь ихт илэрдэг байла. Залуу хүүгийн аав эмчтэй оолж одоо ямар ч арга байхгүй юу гэж асуухад нь хос чих олтвол шилжүүлэн суулгаж болно гэжээ. Тиймээс хүүгийнхэн төлөө 2 жилийн хүнийг хайж эхэлв. 2 жил өнгөсний хойно нэг өдөр аав нь хүү минь чамд чихээ хүнийг аав хэж хоёр толлоо. Харин чихээ өснө хүнийг бүү асуу гэж хэлжээ. Мисс Засал амжилттай боллоо. Шинэ төрхтэй болсон залуу нийгмийн амьдралд идэвхтэй болж амжилтанд хүрчээ. Түүн удалгүй гэрлэж гадаад ярилцсан амжилттай болсон байна. Олон жил өнгөрсний хойно үүн аав дээр очиж надад ийм их тус хүргэсэн үнийг хэлж өгөөч. Би одоо хүртэл тэр хүний төлөө юу ч хийсэнгүй гэж. Чи тэр хүний төлөө юу ч хийж чадахгүй. Одоогондоо чамд хэлэхгүй гэж аав нэрлэв. Энэ нууцыг олон жилийн турш тайлж чадсангүй. Гэтэл хүүгийн амьдралд гоник явдал тохиолдов. Ээжийн шарилны тэрхэт аавынх нь хамт зогсож байна. Аав нь гараа аажмаар явуул. Ээжийн хөрөн улаан үсийг ярахад түүний 2 чих байсангүй. Ээж нь үсээ тариулах шаардлагагүй болсон учраас баяртай байсан юм. Тэгээч түүний муухай гэж хинч хэлээгүй. Тийм биз дээ гэж аяархан шивнэл. Хүний амьдралд гоо үзэсгэлэн гэдэг гаднах төрөх байдал биш, дотоод сэтгэлтэй байдаг юм.